Энэ Филиппинд ирэнгүүт л тархин дотор чинь шууд ямар англи хэл гэдэг аппликейшн суулгачихгүй шүү дээ. Ахуйгаасаа холдоод, тархи толгой амраад, аялаад, нүд сэргээд бас их гоё. Хамгийн гол нь цаг гаргах нөхцөл бололцоогоор хангаад өгч чинь. Ганцаарчилсан хичээл олон цагаар заагаад өгч чинь. Үн өртөг нь Монголтой зарим нь ойролцоо, зарим нь Монголоос хямдхан ийм байгаад байна. За, сайн байцгаана уу. Миний Instagram дагагч нэг 10,000 орчим хүн байгаа. Тэгээд тэдгээрийн 80% нь эмэгтэй хүмүүс байдаг. Тэгээд Филиппинд ирээд сурж байна. 2 сарын хугацаатай ирсэн ингээд ингээ стори оруулсан чинь ээжүүд, эмэгтэйчүүд маш их одоо асуулт асуусан байсан. Тэгээд за окей, ингээ бөөгнүүлж байгаад би бүгдэнд нь сайхан хариулчихъя. Та нар маань асуумаар байгаа юмнуудаа чат бичээд үлдээчээрэй гээд тэгээд анх удаагаа би YouTube channel-даа нэвтрүүлгээс сэтгүүл зүйн бүтээлээс өөр юм оруулах гэж байна. YouTube channel-даа ч оруулчихъя. Энэ микрофон болж байгаа. Instagram-даа ч оруулчихъя. За, би энд юу гэж хариулах вэ гэхээр ингэж л хариулна. <laughs> Би болохоор нөгөө хэл сурах гэж бас олон жил ноцолдсон, зууралдсан, тэгэл сурсан ч юм шиг, сураагүй ч юм шиг, мэдээд ч байгаа ч юм шиг, мэдэхгүй ч байгаа ч юм шиг юм хоёрын оронд гурвын дунд явж байсан хүн. Тэгээд тэр болгонд юу болохгүй байсан бэ гэхээр ерөөсөө л ахуйдаа дарагдаад л ерөөсөө хэл сурах цагийг, боломжийг өөртөө гаргаж чадахгүй байгаад байсан. Филиппинд ирээд би яасан бэ гэхээр хоол хийхгүй, хүүхд чухтай зууралдахгүй, ажилдаа зууралдахгүй, гэр оронтой зууралдахгүй, ерөөсөө л хичээлээ хий, хоол нь бэлэн, үйлчлэгч орж ирээд дотуур байрны өрөө цэвэрлээд өгчдөг. Ингэхээр юу болж ийнэ гэхээр ямар нэг ахуй дарагдахгүй, ажил дарагдахгүйгээр өөрөө өөртөө хэл сурах цагийг гаргаж өгч л байгаа юм л даа. За, хүүхдүүд бол ирээд илүү хурдан сурдгийн юм шиг надад бол ажиглагдсан. Би бас мөнгөний боломж бололцоо нь болвол 11 настай өсвөр насны охинтой охиноо явуулъя гэсэн юм бодолтой байгаа. Үнийг бол би хэлэх үнэхээр боломжгүй. Яагаад гэхээр маш олон хүчин зүйлээс хамаардаг. Тухайлах юм бол дотуур байранд байх юм уу, зочид буудалд байх юм уу? За, дотуур байранд байхаар болох юм бол нэгээс дөрвөн ортой өрөөнд байгаа аль өрөөнд нь орох юм бэ, тэ? А хэдэн цагийн хичээл сонгож үзэх юм бэ? За, ESL буюу ерөнхий англи хэл үзэх юм уу? IELTS үзэх юм уу? TOEIC, TOEFL бэлтгэх юм уу? Эсвэл бизнесийн англи хэл үзэх юм уу гэдэг ингээд сонгох курс хэдэн цагийн хичээл сонгохоос хамаараад ялгаатай. За, тэгээд дотуур байранд бол би байгаа. Дотуур байрандаа болохоор би өрөөндөө хоёулаа Япон охинтой хамт байдаг. За, дөрвүүлээ гурвуулаа бол байх боломжтой. Гэхдээ би ганцаараа байна гэхээр бас хүнтэй харилцаа үүсгээд ярилцж байвал зүгээр юм болоо гэж бодоод хоёр ортой өрөөг сонгосон. За, тийм учраас та өөрөөр хэлэх юм бол зорилгоо тодорхойлоод хүн бүрийн хэлний түвшин зорилго өөр байгаа штэ. Тэгэхээр зорилгоо тодорхойлоод түвшинтэйгээ уялдуулаад курсээ сонгоод тэгээд үнээ бодуулнаа. Тийм болохоор би энэ намайг зуучилж өгсөн газрыг меншн хийчихье. Энэ газартай холбогдоод очиж биеэрээ уулзаад зөвлөхүүдтэй нь ярилцах юм бол ингээ хамтдаа ингээ зорилго чинь гараад ирдэг юм билээ шүү. Би болохоор хоёр удаа очиж уулзч шийдвэрээ гаргаж ирсэн. Хүүхдийн зуны кемп хөтөлбөр одоо энэ 6 7 8 сард явах кемп хөтөлбөр гэж явдаг юм билээ. Хүүхдийн нэг сарын төлбөр нь 2800 доллар байдаг юм билээ. 7-оос дээш насны хүүхдийг авах боломжтой. Тэгээд гэр бүлийн хөтөлбөр, хүүхдийн хөтөлбөр гэж бол байгаа. А хүүхдийн төлбөр 2800 доллар байдаг нь бол том хүнийхээс бол үнэтэй тусаж байгаа. Яагаад том хүнийхээс үнэтэй байгаа юм бэ гэсэн чинь хүүхдүүдийг нөгөө аялуулдаг юм байна л даа. Кемпээр нь ингээ бөөн бөөнөр нь тэгээ аяллалын төлбөрт нэлээн мөнгө явдаг учраас тэгж тооцоод үнэтэй байдаг юм билээ. За, миний хувьд бол юуг анхаарсан бэ гэхээр сургуулийнхаа ранкийг хэр сайн одоо сургууль вэ гэдэг дээр нь нэлээд анхаарсан. А яагаад энэ хоёр надад таалагдсан бэ гэхээр олон жил болчихсон сургуулийн одоо нөгөө соёл нь систем нь тогтцсон болов уу гэж би таамагласан. Тэгээд ChatGPT, Google бусад юмнуудаас ингээ хайгаад үзэхээр Филиппиндээ бас rank дээгүүрт бичигддэг юм билээ. За, дараагийн анхаарах юм бол мэдээж хоол унд аягүй чухал аа. Тэгээ би өдрийн 3 буфет хоолтой ямар хоол өгдгийг яг хоолныхоо зургийг нь харъя, царайг нь харъя гэж байгаад тэгээд сонгосон. Би чинь нөгөө сэтгүүлч зан гэдэг шиг олон газраар бас ажил мэргэжлийн онцлогоор дэмий тэнэжсэн хүн чинь олон одоо нөгөө нэг хоол муутай байхын зовлонг бас мэддэг болохоор хоолыг нэг анхаарсан. А дотуур байр нь яг цэвэрхэн юм уу те? Одоо ялангуяа би чи өмнө нь бас Тайванд амьдарч байсан болохоор нөгөө шавж халуун орон чинь шавж жоом одоо хулгана мулгана ихтэй. Тэгээ дотуур байр нь хэр цэвэрхэн юм бэ? Амьтан амьтны устгал мустгал ойрхон энэ тэр хийдэм үү гэд тэгж байгаад дотуур байраа орсон. Тэгээ манай сургуулийн хашаа маань бол гоё цэвэрхэн, байнгын цэвэрлэгээ үйлчилгээ, өрөөний цэвэрлэгээ бол байнга хийгддэг. Тэгээ миний одоо яг энэ сургуулаа Флинтер академийг сонгосон шалтгаан бол ерөөсөө л нэгдүгээрт үнэ хямд, тэгээд цөөхөн монголчууд байдаг. Тэгээ монгол зөвлөгтэй, тэгээд IELTS бэлтгэдгээрээ бол улсдаа rank сайтай, сургалт одоо чанар сайтайгаараа бол алдартай Солонгос эзэнтэй юм билээ. За, бизнесийн англи хэл нь бас надад нэлээд сайн санагдсан манай Флинтер академи. Яаж би сайн санагдсныг мэдсэн бэ гэхээр нөгөө бизнесийн англи хэл үзэж байгаа оюутнууд англи хэл дээр presentation тавиад байгаа байхгүй юу. Тэгээ тэрэнд нь би нэг хэд хэд удаа сууж үзсэн. Тэгээд би ер нь бол сайн юм байна гэж бодсон. А надад гэхдээ нөгөө нэг тэр газартай харьцуулахад, Монголтой харьцуулахад ч юм гэх юм уу те, ингээ харьцуулаад хэлэх сургалтын төв байхгүй учраас ч тэр юм уу надад энэ Филиппиний сургалт бол үнэхээр сайн санагдаж байгаа. А Филиппиний хамгийн гол юм нь бол энэ ч одоо хоёрхан улиралтай, хуурай улирал, борооны улирал гэсэн хоёр улиралтай. Мэдээж аялахад тун одоо сайхан. Одоо би бол яг далайн эрэг дээр амралтаараа далайн эрэг дээр амарж байна. 20 минутын зайтай манай сургууль байгаа. Тэгээд амралтаараа далайн эрэг дээр ирэх ч юм уу, аялах аль болох хичээдэг. Хүмүүс нь бол бүр үнэхээр супер ийм одоо супер бүр ингээд бүр супер супер гоё зан харилцаатай үнэхээр гоё хүмүүс байдаг. За, тэгээд анхаарал хандуулж сонссонд үзсэнд их баярлалаа. Тэгээ Филиппинд ирэх гэж байгаа хүмүүс, сонирхож байгаа, судалж байгаа, англи хэлээ дээшлүүлэхийг, түвшингээ ахиулахыг хүсэж байгаа хүмүүс байх юм бол энэ бичлэг маань хэрэг болно гэдэгт найдаж байна. За, тэгээд анхаарч үзсэнд баярлалаа..